Мэднэ наадамчид 74 2025 наадмын 7 дахь удаагаа Горнод аймгийн Сэргэлэн сумандан амжилттай сайхан зохион байгуулж байна. Эрхэм хүндэт наадамчдын баярын жагсаалд Горнод аймгийн Үзэмчин түмний бүлгийн нутаг Сэргэлэн сумын Үзэмчин түмэн орж ирлээ. Хүлээн авна уу? Горнод аймгийн Сэргэлэн сумыг аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн 1961 оны 1-р сарын 9-ний өдөр 7 дугаар зарлигаар Хөгөн Хэрдэмбаян хоёр сумыг нэгтгэн байгуулсан түүхтэй. Сэргэлэн сум нь халх үзэмчин бурят өрмөд яснаас бүрдсэн 672 өрхийн 2063 хүн ам засаг захиргааны 5 багт амьдран суудаг билээ. Сэргэлэн сум нь 416 419 мянган га талбайтай мал аж ахуйд суурилсан сум юм аа. Өнгөрсөн 2024 онд 190 999 толгой мал тоолуулсан хөдөлмөрчин түмэн. Түүх соёлын хувьд Монголын нууцлал чоон гардаг Хонгироод аймагт нутаглаж байсан газар гэж түүхчид үздэг. Чингисийн хэрмэн зам, Тэмүүчин Бүртхадны ураг баригдсан ураг цог, Чингис хааны нэр хайрласан Сэргэлэн хараат уул зэрэг түүх соёлын газрууд олон байдаг юм. Мөн манжийн дарлын эсрэг тэмцэж байсан Сайхан Саваа буюу Хүн Саваагийн баатрын хэрэм Сэргэлэн суманд оршдогоороо түүхэн үзүүлэлтэй. Сэргэлэн сум нь ажил үйлсээр 2006 онд аймгийн тэргүүний сум, 2012, 2013, 2017 онд 3 дугаар байр, 2021, 2022, 2023 онуудад 2 дугаар байр. Өнгөрсөн 2024 оны 1-р байранд шалгарч Дорнод аймгийн тэргүүний сумаар шалгарсан хөдөлмөрчин түмэнгээ муу хайдан хүлээн авна уу. Сэргэлэн сум орон нутгийнхаа төлөө нэгэн сэтгэлээр хүчин зүтгэж хүч хөдөлмөр оюун ухаанаа шавхан тайчид ирсэн эрүүн сайхан ард түмэн билээ. Үүнээс хөдөлмөр бүтээл амжилт үр дүнгээр бусдыгаа хошуужилсан тэргүүний сайчууд алдар хүндийн эзэд жолнороо төрөн гарсан Сэргэлэн нутгаас төрөн гарсан үзэмчин түмний алдар гавьяатыг та бүхэндээ бахархан дуугардан сонирхуулъя. Ардын хурлын депутат Очиржав, Улсын хурлын гишүүн асан Төр Мандах, дипломатч элчин сайд асан Дамбинэм, соёлын гавьяат зүтгэлтэн Оюут, үзэмчин суд нийгэмийн тэргүүн Монгол улсын гавьяат эдийн засагч Тэнгэрийн Төвдөнням, биологийн шинжлэх ухааны доктор Санчир, хүндэт профессор зөвлөх инженер Шуушинга, Монгол улсын зөвлөх инженер Жадамба, Ардын боловсролын тэргүүн ажилтан дэд профессор Чойчинням, хөдөлмөрийн гавьяаны Улаан тугийн одон төв захиргааны ахмад ажилтан Батсүх, техникийн ухааны мастер доктор Гамбод, түүхийн ухааны доктор Наранцэцэг гэсэн хөдөлмөрчин зүтгэлтний бүлгийн нутаг. Боловсрол судлалын доктор Ариуна, биологийн ухааны доктор Оюунжаргал, төр захиргааны ахмад ажилтан Зэвгжав, Дугаржав, Ядамжав Ундрах, Тогтох Төвдөнням Төмөрбаатар, Энхүд Жаргалсайхан, Нацаг Бадрах Хүрэлзүрх гэсэн эрхэм хүндэт өвөг дээдсийн маань бүлгийн нутгийн хөдөлмөрчин түмэн. Үзэмчин судлалыг дэмжих нийгэмийн гүйцэтгэх захирал сумын засаг даргаар 2008-аас 2020 онуудад гурван удаа улиран сонгогдон ажилласан Никитин Гүр Арагчаа. Эрдэнэтийн захиргаа удирдан хэлтсийн дарга Жам Янжав, Ганц холбоочийн намын холбооны даргаар олон жил ажилласан Бэлжээ, Дорнодын нийтийн аж ахуйн компанийн захирал болсон Ган Төмөр, Дэд хурандаа Эрхэм Баяр, Элгэн нутаг ФМ-ийн захирал Бат Баяр, Ахмад багш Гэндэн Жав, Товог Монгол улсын ганц холбоочин радио спортын олон улсын хэмжээний мастер, улсын шүүгч Никит, Мэргэжлийн сүмбагийн дээдсийн даанд амжилттай барилдаж байгаа Оцокийн Бянсурангийн Тавсран. Улс аймагуудынхаа алдар судлалыг та бүхэнд дурдан танилцуулъя. Улсын аварга халамж Дашид Сэндэ, Улсын аварга хоньчин Эсрэг, Улсын аварга малчин Удирсад, Улсын аварга малчин Алтан орны эзэн Галя, Улсын аварга малчин Сүрхмийн Нямсүрэн, Улсын аварга малчин Баянзүрхийн Амарсайхан, аймгийн сайн малчин Мандах, Үд. Сайхан Сүхбаатар Сумъяабазар Сэдэв дөрж Билгүүн Батцэрэг Сүхбаатар Эрдэнэбаатар Ганболд Гандолог гэх эрхэм хүндэт малчин түмний төлөөлөл билээ. Аймгийн аварга дуучин иш Дувар, аймгийн аварга хоньчин Мангал, Мангас.